Сүрийн өвчний үүсгдэг нян нь гадны орчинд тэсгэртэй маш удаан үржигдэг тул эмийг ууж эхлэхэд идэвхтэй нянгууд нь устж, унтаа нянгууд нь хിവэрэ үлддэг. Тиймээс эмчийн хяналтанд тогтмол байж, эмийг өдөр бүр хяналттай уух шаардлагатай. Нэг өдрийн тунгал уухгүй орхивол эдгэрэх хоног нэг өдрөөр хойшлно гэдгийг санаарай. Сүрийе эдгэрдэг өвчин. Монголын улаан загалмай нийгэмлэгийн эрүүл мэндийн хөтөлбөр.